Улсын хурал ардлын намын ерөнхий нарийн бичгийн дарга оюун дээр өөрийн байр суурийг бол бас илэрхийлсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ зохион байгуулалтын хувьд яг үндсэн гурван сэдвээ тойрч ярьсан юм ажил хэрэгч юм уулзалт болох ёстой байсан болох ёстой гэж үзсэн боловч одоо анханасаа зохион байгуулалтын хувьд бол ажил хэрэгч бус байна гэдэг дээр хэд хэдэн саналыг хэлж бас шүүмжлэлийг бол хэлсэн юм аа. Ингээд түүний яриагаар хөтөлбөрийг эхлүүлж байна. Тэгээ эхний уулзалтыг уулзалтын зар намайг дарханлуу ажиллаар явж хахад утсаар ирсэн. А өчигдөр бол орой ажилд харж хахад ийм ганц суудсан юм урилга ирсэн. Тэгээ энэ дээр нь бол ямар ч одоо хилцэх асуудал энэ төр байхгүй. Хэрвээ бид нар өнөөдөр Монгол улсад улс төрийн соёлыг төлөвшүүлж байгаа, төлөвшүүлэхин төлөө явж байгаа улс төрийн намууд тэдний удирдлага дарга нар юм бол зөвшөлдсөх уулзалтанд ирэхдээ уулзалтаар юу ярих? Тэр асуудлаар тэр намын дарга өөрөө шийдвэр гаргадаг хүн биш шүү дээ. Намын зөвлөлтөх зөвлөл одоо ямар удирдах байгууллага байдгийг тэр байгууллагаараа энэ асуудалд ямар байр суурьтай оролцох вэ гэдэг хамтын шийдвэрээ ярьж хэлэлцээд энэ дээр ажил хэрэгт саналтай орж ирэх ёстой байсан болов уу гэж бодчих. Өнөөдөр энэ хэлэлцэж байгаа асуудлаар ажил хэрэгт санал тавьж байгаа нэг ч намын даргаыг би харамсалтай нотоогоор сонсохгүй байна. Тэгэхээр улс төрийн намуудын одоо уулзалт маш ажил хэрэгч гэсэн нэртэй боловч үндсэндээ бол яг хэлбэр нь ажил хэрэгч бус маш ажил хэрэгч бус юм уулзалт болсон гэдэг нь тав хүнд бол тодорхой харагдаж байгаа байх. За үндсэн гурван асуудлын тухайд бас улс төрийн намууд яг өөрсдийн ажил хэрэгч тийм тодорхой саналуудыг төдийлөн бол бас гаргаж тавиагүй гэхдээ хэвлэлийнхэн бол улс төрийн намуудын дарга нараас зарим зүйлүүдийг бол тодруулж асуусан. Тухайлх юм бол улс төрийн намын тухай хуулийг өөрчлөхөөр одоо улсын хурал дээр бол улсын хурлын дарга цандаа үгийн хувьд ажлын хэсэг гаргасан байгаа. За энэ ажлын хэсэг дээр улс төрийн намууд төлөөллөлүүдэд оруулсан байгаа боловч яг улс төрийн намын тухай хуулийг хэрхэн яаж өөрчлөх юм бэ гэдэг тэр өөрөөсөө санал байр сууриа илэрхийлээч гэдэг ийм асуудлыг тавьсан юм аа. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн одоо үүсэт байгаа авилгал нийгэмд болохгүй байгаа бүтгүй байгаа бүх зүйлийн эхлэл нь өөрөө сонгуулийн үед улс төрийн сонгуулийн үед бол тавигдчих байна гэдэг ийм гаргалгаа бол харагдчих байгаа. Юу гэвэл маш их хэмжээний мөнгө төлж улсын хурлд өрсөлддөг. Маш их хэмжээний мөнгө төл өнөөдөр Монголын улс төрд бол бий болчихсон гэдэг нэгэнд тодорхой байгаа. Хэдэн зуун сая төгрөг зарцуулж, хэдэн тэрбум төгрөг зарцуулж сайд болж байгаа улсын хурлын гишүүн болж байгаа хүн тэр албан тушаал дээр очиод яг нийтийн эрх шигийн төлөө өөрийнхөө ашиг сонирхлыг хоошин тавиад нийтийн ашиг сонирхлын төлөө шударгаар ажиллаж чадахгүй үгүй гэдэг бол мэдээж хэрэг эргэлзээтэй. Тэгэхээр эндээс улс төрийн намын санхүүжилт болон сонгуулийн үеийн санхүүжилтийн асуудал. За улс төрийн намын одоо тухайн энэ хуулийг хэрхэн аж өөрчлөх юм бэ гэдэг дээр бид улс төрийн намуудын одоо өөрсдийн байр суурийг бол сонирхлоо. Эцсийн дүндээ энэ улс төрийн намуудын санхүүжилтийн хуулийг улс төрчид өөрсдөө батлах учраас өөрөө өөрийнхөө эрхийг хязгаарлах, өөрөө өөрийнхөө одоо дур сонирхол шунлыг дарах тухай асуудал яригдчих байна л гэж харахаас өөр бол арга байхгүй байгаа. За нөгөө асуудал нь сонгуулийн тухай хуулийн асуудал байгаа. За сонгуулийн тухай хуулийг бол улсын хурлын гишүүн Бурмаа ажлын хэсгийг ахалж байгаа. За энэ хуулийн дээр ч гэсэндээ мөн улс төрийн намууд бас ямар ямар байр суурьтай байсан бэ гэдгийг төлөөлөн Монгол Ардын нам болон ардчилсан нам за бүгд найрамдах нам гэсэн гурван намын төлөөллийн байр суурийг тавханд үргэе. Улс төрийн намуудын санхүүжилтийн асуудал дээр бол нэлээд одоо анхаарч нэгдсэн нэг одоо ийм байдалтай бол болох хэвээр байна. Хуулийн хэрэгцүү орчин нь бол гэж ингэж үзэж байгаа. Ялангуяа бол сонгуулийн үеийн одоо зардал санхүүжилтийн асуудлыг бол улс төрийн намууд ажил тэгш одоо нэг одоо төвшөнд ингэж одоо үйл ажиллагаа явуул сонгуулийн одоо сурталчилгаанд оролцох нь зүйтэй гэж ийм байр суурь гаргаж энэ намын одоо боловсруулж байгаа үйл ажиллагаанд бол оролцож байгаа. За үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал бол тэртээ тэргүй ардсан намаас нэр дэвшиж Монгол улсын ерөнхийлөгч болсон цахиагийн элбэг дөржийн өөрөө санаачлаад улсын их хуралд хууль болгон хилцүүлж байгаа одоо эд хилцэж байгаа ийм асуудлаа. Сонгуулийн хууль мөн ижлээ. Энэ бүгд бол яг одоо бүгд ардсан намын санаачлагаар парламент дээр хилцэгдээ явж байгаа ийм асуудлууд байгаа. Энэ дээр ажлын хэсгүүд харин ийм уулзалтуудыг нэлээд ажил хэрэгч байдлаар зохион байгуулах ёстой юм байна. Ийм шаардлага бол байгаа байна гэдгийг би тэр ажлын хэсгийг ахалж байгаа. Ардсан намын гишүүддээ бол одоо ажил хэрэгч байдлаар сануулъя гэж бодож байна. За намуудыг гишүүнчлэггүй болгох юм бол намууд тийм их зардал гарах шаардлагагүй болно. Дээр нь ялангуяа сонгуул улс төрийн амьдрал зориулж одоо энэ мэдээллийн хэрэгсэл чөлөөтэй хямдхан болчлоо шүү дээ. Интернет байж гэн, телевизүүд байж гэн. Тэгвэл тэрэн дээр төр санхүүжүүлээд улс төрийн намуудад тусгай цагууд өгч хэрэгтэй л хэвгүй.
Тэгэл тэр намуудны ээлжээр өөрийнхөө үзэл бодлыг ирээд байдаг болчих юм бол тийм их мөнгө зарах шаардлагагүй болно шүү дээ. А ганцхан намуудад ямар зардал гаргадаг вэ гэхээр яагаад намуудын энэ улс төрийн амьдралд гаргаж байгаа зардалны өсөд энэ вэ гэхээр нөгөө намууд чи айгүй их хандив аваадахгүй. Тэрнээс болоод хэмжээ нь өсөд шүү дээ. Хин ер зэрэг хандив өрн төдий зэрэг албан тушаал авдаг. Тэр албан тушаалаар дамжуул төдий зэрэг авилгал авна гэж бодод шүү дээ. Тийм учраас энэ намуудын зардал өндөр байгаа даа. Тэрнээс яг телевиз, радио, сонины хөвлөлт бол нэгч тийм их мөнгө гарахгүй шүү дээ. Тэгэхээр 2012 оны улсын хурлын сонгуульд бол холимог одоо сонгуулийн систем тогтолцоогоор явагдсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол нийт 76 гишүүний 48 нь бол тойргоос сонгогдсон. За үлдэж байгаа 28 нь намын одоо нэрээр сонгогдож намын одоо жагсаалтаар гэж ярьж байгаа бид. Намын жагсаалтаар бол сонгогдож орж ирсэн. Тэгэхээр зүгээр сонгогдох парламентын сонгогдох одоо ардчлалын яг сонгогдох парламентын засаглалын энэ тогтолцоо ер нь ямар байдлын болохоос биш тухайн хув хүн болгон хүлээгээд явах нь одоо бодит амьдрал дээр бол болохгүй байх, бүтэхгүй байх гэдгийг монголчууд бид сүүлийн одоо 23 4 жилийн туршид бол 22 3 жилийн туршид бол туулаад ирлээ гэдэг ийм дүгнэлтийг хэлдэг судлаачид ч маш олон байдаг. Бодит амьдралыг аваад үзэх юм бол улсын төсөв хүртэл батлагдах дээр хөрөнгө мөнгийг хэрхэн яаж өрн даран хийж тарамдж байгаагаас бид энийг харж болно. Өөрөөр хэлэх юм бол хүн болгон тойрог дээрээ сонгогдчихдаг учраас тухайн тойрог луга сонгогдохдоо бол баахан одоо үр тавьж сонгогддог. Өөрөөр хэлэх юм бол сонгогчдод би ийм зүйл хийн, энэ тойргийг ингэж хөгжүүлнэ гэж ярьж хилээд сонгогдчихдаг. За ингэж сонгогдсон тохиолдолд улсын төсвийг батлах үед бол өөрийнхөө сонгогдсон тойрог луу за одоо төсвөөс тийм зүйл хийлгэх мөнгө, ийм зүйл хийлгэх мөнгө гэдээ тодорхой хэмжээний мөнгөүүдийг бол салгаж авдаг. За ийм байдлаар ч үндсэндээ нэгдсэн зохион байгуулалт байхгүй. Улсын хурлын гишүүдийн өөрсдийн одоо бодол амбиц орсон ийм төсөв жилийн жилд бол батлагддаг. Энэ чүүднээсээ нэгдсэн төсвийг бодлого байхгүйгээр хідэн тойргуудад өрн таран хийж тарамдаж ингэж өнгөрөөж ирлээ гэсэн ийм дүгнэлтийг ч одоо төсвүүдээр судалгаа хийсэн нээлттэй нэгэн форумын зүгээс бол хийсэн. За бас бусад одоо судалгааны байгууллагууд болж бас хийсэн ийм дүгнэлтүүд бол маш олон байдаг. Өөрөөр хэлэх юм бол Монгол улс өөрөө нэгдсэн улс учраас нэгдсэн бодлогоор хөгжих ёстой. Энэ чүүднээсээ мөнгийг өрн таран хийж олон одоо тойргуудад ингэж цацаж тараасан дор бол нэг одоо томоохон үйлдвэр байгуулдаг. 2014 оны төсөв гэхэд тухайлбал нэг том зорилготой байдаг. Тэр том зорилго руугаа чиглэсэн байдаг гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар бол явхын зүйтэй. Ингийн тулд бол сонгуулийнхаа тогтолцоонд бид нар өөрчлөлтийг оруулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл пропорционал системийг бид нар сонгож авах хэрэгтэй гэдэг ийм байр суурийг хэлдэг. А гэтэл нөгөө талд энэ дээр бол эрхварж байгаа нам сөрөг хүчин болж байгаа нам, улс төрийн томоохон намууд бол шууд одоо пропорционал системийг аваад хэрэгжүүлэх гэдэг дээр бол бас эмзэг юм байр суурийг илэрхийлдэг. Яагаад гэвэл шууд пропорционал системийг аваад үзэх юм бол хэрэгжүүлээд эхлэх юм бол зөвхөн намыг сонгодог юм тогтолцоо руу яваад эхлэх юм бол одоо шинээр гарч ирж байгаа бусад намууд парламентод суудлаа авах боломж олдно. Өөрөөр хэлэх юм бол томоохон одоо улс төрийн хүчин гээдж байгаа ардчилсан нам, Монгол ардын нам хоёр бол парламентод одоо суудлаа авах энэ тоон бол бас хомигдох юм магадлал өндөр байна гэж үздэг тохиол бол хэвлэл мэдээлэлд бас үнэн ярьж байсан. Тэгээд бид бүгд нэмт намын дарга Жаргал сайхан та уулзах асуухад бол пропорционал системийг явах нь явуулах нь зүйтэй гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. За нөгөө талаас өнөөдөр улс төрийн намуудын бас өмч хөрөнгөний асуудлыг бид нар улс төрийн намын тухай хуулиар шинжлэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол намууд гишүүнчлэлтэй байх үгүй юу? За дээрэс нь улс төрийн намд ер нь өмч гэж байх хэрэгтэй үгүй юу? Хэрвээ өмч гэж байгаа тохиолдолд тэр өмчийг хэрхэн ямар замаар одоо бүрдүүлж, за ямар замаар одоо тэрийг бас ашиглаж байх ёстой мэй гэдгийг бол бид нар хуульчлах ёстой гэдэг ийм зүйлүүдийг бол ярьж байгаа. За өнөөдөр Монгол ардын намын даргын байр суурийг сонирхлоо. Тэрээр улс төрийн намын өмч гишүүнчлэлийн тухайд ямар байр суурийг илэрхийлсэн мэй гэдгийг үзүүлье. За бид бол юуны өмнө бол энэ Монгол орны хувьд бол ер нь намын одоо гишүүнчлэлийн асуудал, намын өмч хөрөнгийн асуудал дээр бол өмнө нь одоо энэ 20 жилийн хугацаанд олон намын тогтолцоонд хүрэлцснээс хойш бий болсон тэр одоо хууль эрх зүйн орчныг бол үргэлжлүүлж одоо байлгах ёстой юм аа гэж үзэж байгаа. Тэр өнөөдөр парламент тодорхой тооны суудалтай байгаа улс төрийн намууд харилцан өөр өөр байр суурийг илэрхийлж байгааг тавхан харж байна. За өнөөдөр сөрөг хүчний байр суурин дээр байгаа Монгол ардын нам бол яг хуучин байдлаар явах нь зүйтэй гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр хамгийн их одоо томоохон өмчтэй нам бол өнөөдөр Монгол ардын нам болж харагдаж байгаа ма тусгаар тогтнолын ордныг бид нар бүгдээрээ мэднэ. За 2008 оны 7-р сарын 1-ний үйл явдлын дараа бол төсвөөс одоо тодорхой хэмжээний олон тэрбум төгрөгийг авч за дээрэс нь одоо олон нам олон одоо байгууллага аж ахуй нэгжийн хандвар энэ байшин барилга бол болсон. За өнөөдөр бол Монгол ардын намын өмч гэдэг ийм одоо бүртгэлтэйгээр бол явагдаж байгаа. За гэтэл өнөөдрийн намын байран дотор түрээсийн үйл ажиллагаа явагддаг. Түрээсийн орлого
мэтлэнгийн үйл ажиллагаанууд бол явагддаг. Гэтэл улс төрийн нам өөрөө оюун санаа, үзэл санаагаараа нэгдсэн хүмүүс нэгдэл болохоос ш ашигын төлөө байгуулах мөн үү биш үү гэдэг бас асуудал энэ дээр бол тавигдаж байна. Өөрөөр хэлэх юм бол улс төрийн нам өөрийнхөө өмчөөр дамжуулаад бизнес хийж болох юм уу үгүй юм. Энийг өнөөдөр улс төрийн намын тухай хуулиар бас шинчлэн хуульчилж өгөх ёстой гэдэг ийм хэлэлцүүлэг өрнж байна. За парламентод суудлагүй байгаа намуудын байр суурийг багцлаад аваад үзэх юм бол ерөнхийдөө бол улс төрийн нам бол гишүүнчлэхгүй байх нь зүйтэй. Гишүүнчлэлтэй байснаар бол цөөхөн монголчууд хоёр намд хуваагдаж сонгуул болохоор эхнэр нөхөр хоёр хүртэл эсрэг тесрэг нам болоод хоорондоо хилчдэг ийм байдал бий болж байна. Цөөхөн монголчууд хоорондоо хоёр нам болж хоёр биенийг ингэж нэг биенийг ингэж хувааж байгаа ийм сөрөг үр дагаврууд бол гараад байгаа учраас энийг бол өөрчлөх нь зүйтэй гэсэн ийм байр суурьтай байна. За нөгөө талдаа өмчийн тухай асуудал дээр бол улс төрийн нам бизнес хийгээд ашиг олоод байдаг байх нь бол зохисгүй. Нөгөө талаасаа бол өөрөө оюун санааны нэгдэл ийм хүмүүс байдаг учраас оюун санааны үзэл санаагаар нэгдсэн ийм хүмүүс байдаг учраас ашиг олох нь өөрөө нэг тэргүүний одоо гол зорилго бишээ. Бизнесийн үйл ажиллагаа явуулахыг бол хуулиар хориглож өгөх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа юм аа. За өнөөдөр сонгуулийн нөхцөл байдал өөрөө гарааны нөхцөл байдал болж байгаа нийгмийн асар олон 100 сая төгрөг олон тэрбум төгрөгийг зарцуулаад улс төрийн албан тушаал авдаг улсын хурлын гишүүн болдог сайд болдог ийм нөхцөл байгаа тохиолдолд өнөөдөр төрд орж ирсэн хүн шударгаар ажиллах нөхцөл болцоо байна уугүй юу? За нөгөө талаасаа ямар ч мөнгө байхгүй байгаа хүн тухайн хүн мэдлэг чадалтай байж болно. Ямар ч мөнгө байхгүй байгаа хүн бас улс төрд орж ирэх болцоо боломж байна уугүй юу гэдэг ийм олон талын асуудлуудыг парламентын гадна байгаа намууд бол өнөөдөр бас гаргаж ирж тавьж байна. За энэ тохиолдолд бид нар пропорционал системийг авах ёстой. За нөгөө талаасаа авч үзэх юм бол улс төрийн намын гишүүнчлэлийн асуудлыг бол халах ёстой. За дээрэс нь өнөөдөр намын одоо санхүүжилтийн одоо асуудал байгаа. Өнөөдрийн хуулинд бол байгаа. Нам бол тухайн жилийнхэн санхүүгийн тайланд олон нийтэд нээлттэй ил тод гаргаж ингэж тавьж байх ёстой. Гэтэл өнөөдөр энэ хуулийг хэрэгжүүлж байгаа нам бол яг таг хэрэгжүүлж байгаа бодит амьдрал дээр мэдрэгдэхүйцээр хэрэгжүүлж байгаа нам бол өнөөдөр бол байхгүй байгаа гэж хэлэхэд шууд болох юм а. Тэгэхээр өнөөдөр улс төрийн намуудын үйл ажиллагаа явуулж байгаа тэр санхүүгийн тайлан тооцоонуудыг ил болгох шаардлагатай. Энэ зүйлүүдийг улс төрийн намын тухай хуулинд бол бас шууд суулгаж өгөх ёстой мэн гэдэг энэ санааг бол гаргаж тавиад байгаа юм. Иргэд бол намуудыг сонгодог. Тэрнээс хүн сонгодог. Тэр зарчмаар Америк нэгдсэн улсад сонгууль явж байна. А манайд болохоор хүн сонгоно гэдэг асуудал явж байгаа. Энэ бол мажитар. А гэтэл иргэд бол нөгөө хүн сонгосноро чухам нөгөө сонгосон хүн таны амьдралд бүгэд улс орнд юу их юм бэ гэдэг асуудал гарч ирдэг. Тэгэхээр нөгөө их хурлын гишүүнд чинь хувьд нь тийм их боломж байхгүй шүү дээ. Өмч хөрөнгө. Гэтэл иргэд бодохоор одоо би энэ хүнийг сонгосон юм чинь миний амьдралд одоо тус дэм болох ёстой гэж ойлгоод хараад идэг. Тэгээ энэ мань өөрөө айгүйх хэсэг болсон. Намуудыг сонгодог. А намууд намын их хурлуудаа маш сайн өндөр түвшинд хариуцлагатай зохион байгуулдаг. Дотоод намынхаа дотоод журам дүрмийг чангатгасан намууд үнэхээр тэргүүний сэхэтнүүдийг одоо энэ улс төр нийгмийн амьдралд оролцуулах их хурлын гишүүн болох ажлаа тэр намынхаа хурл дээр маш өндөр хариуцлагын дор шийддэг байх юм бол илүү одоо баг зардлаар явах байх ойлгомжтой болох байх. За өнөөдрийн парламентын гаднах намууд, парламент дотор байгаа намууд гэдэг улс төрийн бүх намуудын дарга удирдлагуудын уулзалт нэлээд тийм ажил эрхч шинжтэй байх болов уу гэж төсөөлж байсан боловч ерөнхийдөө тийм биш. Нийгэмд өнөөдөр болж байгаа бүхэл асуудлууд руу орсон ямар нэгэн тийм фокус байхгүй. Үндсэндээ бол нэлээд замбраа муутай юм хилцүүлэг яриа бол өрнсөн. За юм яриа өрнсөн боловч үндсэн гол хилцэх ёстой гурван асуудал дээр бас маш тодорхой тийм зарчмын байр сууриудыг бол илэрхийлээгүй. Үндсэндээ нэг тийм зохион байгуулалтгүй замбраа муутай хилцүүлэг боллоо. За үндсэн асуудлууд бол улс төрийн намын тухай хуулийн талаар намууд байр сууриа илэрхийлэх ёстой байсан. За үндсэн хуулийн 7 өөрчлөлт гэж байгаа үндсэн хуулинд өөрчлөлт оруулах тухай асуудлуудаар бас байр сууриа илэрхийлэх ёстой байсан. За сонгуулийн тухай хуулийн талаар бол байр сууриа илэрхийлэх ёстой байсан. Гэтэл өнөөдөр улсын хурал дээр энэ асуудлуудыг хариуцсан ажлын хэсгүүд гарчсан байгаа. Тухайн ажлын хэсгүүд хаана юу хийж явна вэ? Ямар ажил хийж явна вэ гэдэг нь өнөөдөр хэнд ч тодорхой биш байгаа. За улс төрийн намын тухай хуулийн ажлын хэсгийг ахалж байгаа Баяр цогт гишүүнээс бол бид одоо олон хоног хөөцөлдөж намын улс төрийн намын тухай сонгуулийн улс төрийн намын тухай хуулийн ажлын хэсгийн ажил явц ямар байдалтай байна вэ? Энэ талаар мэдээлэл өгөөч гэж асуусан боловч за шалтгаан ямар нэгэн шалтгааныг тооцож одоо бидэрт бол мэдээлэл өгөхөөс бол үндсэндээ татгалзаж байгаа. За нөгөө талдаа сонгуулийн тухай хуулийн одоо бас ажлын хэсгийн ахлагч бол Бурмаа бол энэ дэлхийн мэдээллүүдийг бол
олон нийтэд тодорхой хугацаанд тухайн үед нь бол бас өгч байсан боловч яг өнөөдөр ажлын хэсэг бас ямар төвшөнд ямар ажил хийж явж байна гэдэг мэдээлэл бол бүрхэг байгаа юм аа. Тэгэхээр энэ ажлын хэсгүүдийн ахлагч нарыг өнөөдөр дуудаж авчираад ажлын хэсэг өнөөдөр ямар ажил хийж байгаа өнөөдөр яг гол бэрхшээлтэй тулгамдж байгаа асуудлууд нь юу байгаа гэдэг тэр хэвлэл мэдээлэлд илүү нээлттэй за илүү яг үндсэн гурван асуудал руугаа төвлөрч ярьсан ийм одоо хилцүүлэг болсон бол илүү үр дүнтэй тийм хилцүүлэг өнөөдөр өрнөх байсан гэдэг бол ийм дүр зураг харагдж байгаа юм. За эцэст нь өнөөдөр улс төрийн намууд бүгдээрээ саяын одоо хөтөлбөрийн эхэнд дурдсан шүүхэн шийдвэрт холбоотой асуудал дээр бол бас өөр өөрсдийн байр суурийг илэрхийлсэн. Ялангуяа Монголын ногоо намын зүгээс бол энэ байр суурийг илэрхийлсэн байгаа. За энэ дээр улсын ардсан намын ерөнхий нарийн бичгийн дарга оюун дээр бол бас өөрийн байр суурийг илэрхийлж хэлж байна. Юу гэхээр сүүлийн маш олон жил шүүх засаглал руу бид нар улс төрчид бол ирээ цэргүүд дайрсан. За энэний үндсэндээр ч өнөөдөр шүүх засаглал нэр хүнд бас нийгэмд бол төдийлөн сайн биш байна. За нөгөө талаас өнгөрсөн жилүүдэд эрх баригч намын дохио зангаа хандлагаар бол шүүх засаглал ажиллаж байна гэсэн ийм мэдээлэл нийгэмд олон түгээмэл бол байдаг байсан. За энэ хандлагыг халах үүднээс бид нар юу их хэвэ гэдэг дээр өнөөдөр бас өөр юм байр суурь илэрхийлсэн. Өөрөөр хэлэх юм бол улс төрчид шүүх рүү дуртай үедээ нөлөмдөг, дуртай үедээ ингэж ярддаг энэ байдлыг бол таслан зогсоох хэвэ гэсэн ийм зүйлийг хэлсэн юм. Маш тодорхой санаж байна. 2008 оны 7-р сарын 1-ний үйл ажиллагааг шүүх явцад бол шүүх танхимд тодорхой одоо шүүх танхимд шүүхчийг шууд буланд нь барьж аваад зодчихж байсан, шууд гард нь хурж байсан, шууд одоо шүүх танхим шүүхчийг доромжилж байсан гэдэг ч юм уу. Иймэрхүү тохиолдол бол шүүхийн практик дээр дэндүү олон байдаг. Гэтэл яг өнөөдөр шүүх засаглал, шүүх эрх мэдэл гэдэг бол хамгийн дээд одоо эрх мэдэл гэж бол эрх зүйт нийгэмд бол үндсэндээ л үздэг. Өөрөөр хэлэх юм бол шүүхчийг шүүх танхим дотор доромжлох юм бол шууд газар дээр нь ял өгөх юм эрх зүйн зохицуулалт бус орнууд бол байдаг юм. Харин манад өнөөдөр бол харахан тийм биш байгаа. Ингээд шүүхийн талаар улсын ардсан намын ерөнхий нарийн бичгийн дарга оюун дээр юу гэж ярьсан байх гэдэг үзүүлээ. Хэрвээ улс төрийн намууд энэ дээр хүчтэй ороод ирэх юм бол шүүх засаглал нөгөө нэг хараат бус байдлаа алднаа. Энэ бол дөнгөж анхан шатны шийдвэр. Дараа дараагийнхаа шийдвэрдэр тэр мундаг хуульчтай оруулаад тэгээд шүүх засаглалын тэр маргалдах мэтгэлцэх зарчмаараа хамгаалаад ингээл дараа дараагийнхаа шатаар явах ёстой шүү дээ. Өнөөдөр альч намын улсууд бүгдээрээ шүүхээр орж исэн. Ялцч явж исэн, ялагч явж исэн. Энэ дээр нэг тэгж нөлөөлөө сүуд болоод байдаг юм бол байхгүй. Шүүх засаглал энэ дээр бие даасан хараат байх тэр зарчмаа төлөвшүүлэхин төлөө бас өөрөө энэ систем маань тогтолцоо маань ажилхан хууль тогтоох байгууллагууд шиг улс төрийн намууд төлөвшөх гэж ядж байгаа шиг тэр тогтолцооч гэсэн өөрөө төлөвшөх гэж 20 хэдэн жилийн турш явж байгаа байхаа гэж би бодож байна. Тэр нийгэмд өнөөдөр болж бүтгэж байгаа бүхэл асуудлуудын гол суурь нь өнөөдөр улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хууль, за үндсэн хуулийн өөрчлөлтүүд гэсэн энэ гурван одоо үндсэн асуудал байна гэдэг ийм асуудлыг бол улсын хурлын дарга зандаа үгийн инх болд бас гол зарчим болгож үндсэндээ бол захирамж гаргасан байгаа. За энэ захирамжийн дагуу л энэ гурван асуудлыг хариуцсан ажлын хэсэг улсын хурал дээр гарч гсэн. Одоо энэ ажлын хэсгийн үр дүн хэрхэн яаж гарах вэ гэдгийг бол бид нар харах хэрэгтэй болж байна. За энэ асуудлууд руу чиглэж өнөөдөр улс төрийн намууд олон хилцүүлгийг өрнүүлэх ёстой байсан боловч харамсалтай тэгсэнгүй нийгэмд болж байгаа цаг үеийн асуудлуудаар парламентын гадна байгаа намууд бол өөрсдөө өнөөдөр бас харуулах бололцоо боломж гэж харсан ийм байдлаар ярьсан бол Монгол Ардын намын зүгээс бидний асуудлуудыг чинь өнөөдрийн хилцүүлгийг санаачилсан шүү гэдэг өөрсдөө үндсэндээ төвлөрөх байдлаар одоо гол дүр тоглож байгаа шүү гэдгийг харуулах гэж ингэж хичээсэн ийм хөдөр зүрэгтэй бол бас хурал боллоо гэж хэлж болох юм аа. Үндсэндээ манаа нам ингэсэн манаа нам тэгсэн BBB гэсэн нэг ийм уурамсгалтай хурал бол болж өнгөрсөн. Яг үндсэн сэдвүүд рүүгээ харахан орч чадсангүй. За улсын хурлдах дээр байгуулагдсан ажлын хэсгүүд тун удахгүй мэдээллүүдийг хийж эхлэх байх. Тухайн үед нь бид энэ үндсэн гурван асуудлуудаар бас нийгмийн одоо байр суурь талууд ямар одоо зүйлүүдийг илэрхийлж байна вэ? Гол асуудлууд юу байна вэ гэдэг дээр нухацтайгаар одоо асуудлыг хөндөж дахин үргэлжлэх болно.